Хатам бэлэн байна м. Эдүүгээ морьж байна м. Юу? Тамига атхав бэ? Гэлэгсө. Цаг. Бэлэн. Жаа. Бэлэн. Гөрөөл хүлээж байна м. Би энаруу байна м. Гөрөөлж байна м. Юу? Дагсуу. Би зурчсуу. Барьж байна м. Юу? Уугдарын хүлээж буй бүлгөө. Бидэг. Санарт. Билт. Хийж барлагаа. Энэрөө байна уу? Барьж байна м. Хүлээж буй бүлгөө. Дахсо. Хамигийн атхав бай. Тэмгэж байна м. Та юу хүссэн бэ? Би зорчном. Бэлэн. Эрдэнэ малтаж байна м. Юу? Ай. Цавчнам. Харамдам. Багцугай. Бид зорчсон. Эй. Охнам. Юу? Гишү. Энэрөө бай. Жарилэг буулгадах уу хийн юм. Билэг. Ачилнам. Хамигаа хүлээж байна м.
суга. Морилж байна м. Хич барлага. Билэг. Ухнам. Дахсо. Цавчнам. Юу? Хүлээж байна м. Янаруу байна м. Хамигаа атгав бай. Тэмгэж байна м. Билэн. Хүрээд өгсөө. Та юм хүссэн бүй. Янаруу байна м. Би намын хатан бэлэн байна м. Би зорчном. Үлэж байна. Ачаа нам. Юу? Барьж барлага. Дасу. Гөрөөлж байна м. Жарилэг буулгах хүн. Зарилэг ёсоор болгосуу. Энэро байна м. Барьж байна м. Юу? Гөрөөлөөр явна м. Тамигаа атгав бай. Шанар та. Арсо. Арсо. Жарлык. Ажил нам. Та юм хүссэн бүй? Морилж байна м.
Заларсуу. Дасуу. Гишүү. Ажид бидэг. Би гишүү очсон. Жаахан болох гэж байна. Би ирж байсан. Юу, амар байна уу?
Ий үнийг бариад өгсөн. Түүнийг барьсан. Билэг. Уугал аран энд байлам. Танд юу хэрэгт вэ? Уугал арлаа. Жарлиг ирчихүү. Би энд байна. Гишүү тэмгэж байна. Танд юу хэрэгт вэ? Юу хийх вэ? Ажил хүлээж байна уу? Юу хийх вэ? Багтал төгөлгөө. Сайн байл. Ажилд бэлэн. Намын суу амар байна уу? Даруй махан авчир суу. Ажилд бэлэн. Хөдөлгүйе бэлэн. Тэмгэх яс тажгүй. Амар байна уу? Байнам. Зорсон зүгтээ хөдөлсөн. Юу хийх вэ? Юу хийх вэ? Эдүгэ мөрлөж байлам. Арвач хийх вэ? Жарлик буулгах уу? Анид мөдхөн. Танд юу хэрэгт вэ? Нам дугаар жарлик буулгах. Би чөтгөөд байсан. Юу хийх вэ? Ор харвач бэлэн. Амар байна уу? Сайхан ажгүй. Танд юу хэрэгт бүү? Би зүтгэд байсан. Тайдугаа яах хөдөл үгэ? Би зорчсон. Хөтлөө. Ажилт бэлэн. Төнийг барьсан. Би энд байна. Санарт. Би үнийг барьж өгсөн. Бутха харамсан. Бэнди юу хийх вэ? Амар байна уу?
Би үнэхээр байсан. Юу хийх бой? Би их байсан. Ажиллах цаг болно. Тэд бид энэ рүү гарч байгаа юм. Ай юу гэмээр уушаа хөөе. Ах та мэдэхгүй.
ажиллах цаг боллоо. Хөдлөх цаг боллоо. Ушаал өгөхгүй. Ушаал ёсоор болох. Ушаал өгөх цаг болж байгаа юм. Тэгвэл занс гоодио. Хатгад хуйнд мэдэг! Эрч үдэ, мэд! Хаша галхгүй буй. Хошоогоор хөдөл юм уу? Чиглэн явах мөн. Би юу юм хэмээн тушаахгүй. Хат би зорч суугаа. Надуур ажил өгнө. Сомон мондроор мөн. Аа, гоо ээ. Би юу хийх вэ? Шатик так. Хөдөл. Чимэг. Бэсти. Хөдөл. Би үстэ.
Ah!